Бас би нэг компани талаар бас нэг бишгүй ярьсан тэмцсэн бас сонгууль орчиж байгаа нэг ярих азнаад байсан юм. Энэ бол одоо Монголд үртгэлтэй оюу толгой гэж нэг даврсан компани байна. Монгол улсын баялагийг цөлмж байгаа нэгсний дээрэмдж байгаа борлуулсан алт цэснийх нь Монгол улсаар Монголын банкар дамжчихгүй эцсүүлдээ Монголын баялаг болсон тэр ажилчдад нь хүртэл цалин өгөхөөс олигтойхон өгөхөөс татгалздаг ийм компани байна. Оюу толгойн ил урхаан ажилчид ажлаа түр зогсоогоод ажил хаяад 2-3 хоног жин 70 урхаанч зарим нь хайсан гэж байна. Яагаад гэвэл монголчуудын цалин илүү цагийн нэмэгдэл, шөнийн нэмэгдэл тэр болгоныг бүр хассан гэж байна. Үндсэндээ цалин нь бол 40-50% одоо буурж ийн гэж. Оюу толгой бол бүх юм олон улсын стандартын дагуу ажиллаж байгаа. Нэг онцлог нь. Ганцхан цалин олон улсын стандартын дагуу биш. Гадаад ажилчдын цалин, Монгол ажилчдын цалин бол одоо тэнгэр газар шиг зөрөөтэй байна. 8-аас 10 дахин зөрөөтэй. Яг ижилхэн ажил хийгээд ижилхэн үр гүйцэтгэж байгаа Монгол гадаад ажилчдын ялгаа ийм их ялгаатай. Баялагийн төлөмхөөс гадна ажиллагсад Монгол хүний үлэмжийг ингэ доогор үзэж байна. За оюу толгой 21 онд бид нэр яг даваа сүргээр ахлуулсан ажлын хэсэг төр хороо байгуулагдсан. Ингээд тэмцсэн ажилласан 90 онтой бол Монголын 34% оногдох 2.3 миллиард долларыг бас цайруулнаа гэдгээ бол мэдгдсэн. Дубан гэрээ цуцлаа гэсэн. Гэтэл өнөөдөр дубан гэрээ нь үргэлжлээд явж байна шүү дээ. 21 оны эцэст 12.3 миллиард долларын өртөө байсан. Өнөөдөр 17 миллиард доллар гарчсан байна. Оны эцэст 19 миллиард доллар хүрхэн байна шүү дээ. Монгол улсыг хизээч ашиг авахааргүй ийм байдалд одоо хүргэж байна. За тоогийн дараа та бити хэл. Та нар бас жижигхэн сэдв бариад ингээд уус төрчгөөс энэ том их ашгийн хамтаа ярил л да. Эн чин 6 эрдэнэтэй тэнцүү том орд шүү дээ. Би 7 эрдэнэтэй бол хинээс юу гоох юм бэ? Монгол бас өртөө байх уу? 33 миллиард долларын өртөө байх уу? Монголын ард иргэд өртөө байх уу? Тэгээ энэ ер нь энэ оюу толгой гэж компани бол одоо хөрөнгө оруулагч ивш мөнгө хүлэгч зээл зөөчлөгч болсон байна. Өнөөдөр либортер нэмэх нь 6.5 гэсэн гэрээтэй дээр нь одоо тэр сопрын 5.5 нэмээд 12%-аар 11-аас 12%-аар хүүжиж шít. Ийм болохоор ямар ч ашиг гарахгүй. Энэ дээр бол цааштай бол одоо бид нэгийг зогсоох ёстой ёо энэ байдлыг. Би тэр оюу толгойн төлөөд байгаа тэр одоо гадаадд сургуульд өгсөн тэр баясгалан тань гэл эмгтээчүүд байгаа Тэрэнбат байгаа. Эднэр бол одоо юу хийж байгаа юм? Би тэр баясгалан бол яриад энэ оюу толгойн хамгийн сүүлийн үеийн өрийн мэдээлэл өгөх гэхэд одоо хүртэл таг байна. За ялангуяа энэ оюу толгоо дээр Өмнөд Африкийн уурхад ажиллаж байсан Өмнөд Африкийн одоо иргэд иргэн ийм захирлуудаа дандаа ажилладаг гэж байна. Тэд бол одоо хүний хөдөлмөрийг шулахтай бол гаргуун болсон бахал та. Дээтригд оюу толгойн захирал нь Милиацагаар хүний нөөцийн менежер гээд бүгд Өмнөд Африкийн хүмүүс гэж байна. Тэгэхээр Монгол хүний үнэлмжийг байхгүй болгож байна. Цалингийн хасч байна. Энэ дөр хөдөлмөр нийгмийн хамгааллын яам одоо ямар юм хэлэх вэ? Үйлдвэрчний эвлэл нь бол одоо 10 гаруй жил болсон, 15 жил болсон үйлдвэрчний эвлэл. Нөгөөдүүлийнх нь менежер гэсэн нэрээр цалингийн нууцлын зэрэгтээ нэмгдүүлчихдэг гэж байна. Ингээд нөгөөх нь ажлынхаа эрх шиг хамгаалж чадахгүй шинэ үйлдвэрчний эвлэл байгуулсан гэж байна. Ер нь цалин өсөхийг өсгөж бууруулахтаа бол гурван талт хэлцээрээр ажилчин, үйлдвэрчний эвлэл, байгууллага, компани гэх гурван байдлаар тохирох хэвээр байтал нэг талын хоёр талын байдлаар цалингийн одоо эрс багсгаж байгаа явдлыг бол ингээд Монгол ажилт эсрүүлж байгаа шүү. Ажиллах гүшүүн бит хоёр бол нэг хууль санаачилсан байгаа. Гүшүүд нэгдэж болно. Одоо энэ ашигт малтмын лиценз малчдын маш их анхаарлыг татж байгаа гэж одоо сая гүшүүд ярьлаа. Энэ орон нутгийн зөвшөөрлийг
татгалзаа тахтан ашигтмалтын лиценз олгоод байдаг. Ийм учраас орон нутгийн хурлаар хилцүүлдэг заавал саналыг нь үнэлж ээж хилцүүлж ээж орон нутгийн хяна шалгаж томилж ээж орон нутгад ашигтмалтыг хайх олборлох ашиглах үйл ажиллагаа явуулдаг энэ хуучин зохицуултыг сэргээх ер нь бас орон нутгад очрын олж зөвшөлдсөж нийгэмд орон нутгад үр ашигтай бол одоо энэ төслүүд хэрэгждэг байх ийм зарчим нийцүүлсэн хуулийг бол одоо санаачилсан байгаа гэсэн. Мэдээж бодмоны богийн Батэрдэн гүшүүн бас байгаа. Даваасрын гүшүүн бас орж байгаа.